Их хүүхдийн эрүүл мэндийн төв буюу бидний нэрлэснээр эхнээс хаст коронавирус голомтлоод удаж байгаа юм байна. Өнгөрсөн 5 гарагт танилынхаа эхнэр хүүхдэд эргэлд оруулах гэж зорж очтол ийм цочмоор мэдээ сонсголоо. Эмч сувилагч нарын ч байнгын айцтай явуулсан гинэ. Нэгэнт ийм мэдээ сонссон тул эрүүл мэндийн яамны 11 цагийн мэдээллийг шүүж үзлээ. Гэвчийн тухай ямар ч мэдээлэл олсонгүй. Ингээд арга буюу эхнээлхсаар эргэлдэж ганц нэг хүнээс асууж сандлаа. Тэхнээ нь үнэн бололтой. Хамгийн анх 3 дугаар сард лабораторийн тасагт илэрсэнийг таснууж 14 хоног хааж өсөн бөгөөд тэндээсээ алдсан халдвар нь дотооддоо одоо хүүхдийн эмнэлгийн яаралтай тусламжийн тасаг, ерөнхий мэс заслын тасаг, эрчим дэмчилгээс ихэ амдруулах, чих хамар хоол, мэдрэл, төрх эмгтээчүүдийн тасаг гэхчлэн 8-9 тасаг тавиад туучсан гин. Энэ бүхнээс хамгийн ноцтой нь тус эмнэлэгт 40 гаруй хоног эмчилүүлж эмнэлгээс нэг өдөр гараагүй хүүхдээс коронавирус илэрсэн тухай яригдж байгаа аж. Энэ бүхнээс болж тус эмнэлгийн дарга шонхуудын инхтер тушаал гаргаж бүх тасаг нэгжийг 24 цагийн ажиллагаанд шилжүүлжээ. Өөрөөр хэлбэл өдрийн 8 цагаар биш бүх эмч сувилагч нар нь 24 цагаар ажиллана гэсэн үг юм байна. Эмч хүн гэдэг бол пүүтгнийхээ цонхоор хараад цай ууж суудаг манаач биш. Яаж ч бодсон 24 цаг өвчтөнүүдтэй ноцолдож үүр гүйцэтгэх гэдэг хэцүү санагдаж байна. Ялангуяа хагалгааны хүнд ажилтай эмч нар хагалгаагаа дуусгаад 24 цагийн турш эмнэлэг дээрээ өнжинэхэр ямархуу байдалтай байхыг төсөөлөхөд ч хэцүү юм. Энэ бүх зүйл нь их хүүхдийн эрүүл мэндийн төвийн дарга шонхуудын инхтергээч хүн сар тахлын халдварыг нууж байгаатай холбоотой юм байна. Ер нь эмнэлгийнхээ цонхон дээрээс хүн өсөргээд алдчихсан хэрэгээр ажиллаа өгөх гэж байсныг нь хатан удган ямар ч юм бэлээ нөгөө саран гэрэл сайд багтаа татаж аваад үлдээж гисэн бөгөөд түүнээс хойш ахаад ч нэг хүн амиа хорсон тухай манай хөтөлбөр өнгөрсөн жил мэдээлж байсан. Гэвч энэ хүн термит татаасандаа эрэмшиж одоо бүр Монгол хүний хүү цэглэх газар цар тахал алдчихсныгаа нуун дарагдуулж дотооддоо дараа өнгөрөөж халдварыг улам бүр газар хулж байгаа юм байна. Нийтдээ 30 гаруй эмч ажилтан үнээс болж халдвар авсан гэх бөгөөд тэр тусмаа эрчим дэмчилгээс ихэ амдруулах тасагт халдвараа алдчихсан тухай мэдээлэлж байна. Шунхуузын инхтергээч нийтгээд сар тахлын хуулийг онц ноцтойгоор зөрчиж Монгол хүний хүү цэглэх газар дах сар тахлын аюулыг нуун дарагдуулж байгаа тухай мэдээллийг Улсын онцгой комисс эрүүл мэндийн яамны сайд дарга нарт дуулгаж байна. Хамгийн гол нь энд ингэж халдвар голомтлон тарж байхад эрүүл мэндийн яамны мэдээлэлээр нэгч үг өсөж дурдахгүй байгаа нь эрүүл мэндийн яамны сайд энх бол өөрөө энэ асуудалд холбоотой юм биш үсгийг хардлагыгч төрүүлж байна. Хэрвээ эрүүл мэндийн сайд энэ асуудалд холбоогүй гэвэл ажиллаа хийж чадахгүй байгаагийн илрэл гэж үзэхээс өөр аргагүй. Ямар ч байсан их хүүхдийн эрүүл мэндийн төв буюу Монгол хүний хүү цоглох ариун дагшин тэр газарт төрж буй их хүүхдэд тахлын аюул нүүрлээд байгааг нуун дарагдуулж байгаа шонхуудын инхтер түүнийг мэдээгүй цараа гаргаж байгаа эрүүл мэндийн сайд энх бол нарт Улсын онцгой комисс засгийн газар нь яаралтай арга хэмжээ авахгүй юм бол Монголын үрс маш олон болтгоо гэдгийг эсэргүүцсэн хэрэг болох гэж байгаа мэт харагдаж байна. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв гэдэг бол үхсэхийн зааг дээр байдаг орших, эс оршихын эмнэлэг болохоос биш зүгээр нэг дүүргийн эмнэлэг биш. Иймээс Монголын үрс маш олон болохыг эсэргүүцээгүй юм бол Улсын онцгой комисс энэ асуудлыг анхаарал давж ажиллаа хийж чадахгүйгаа сайдтай хариуцлах тооцсон энэ асуудлыг маш яаралтай нухацтайгаар хэлэлцэж шийдэх хэрэгтэй байна. Цар тахлыг нуун дарагдуулна гэдэг бол маш ноцтой хэрэг ээ. Чухмал инх сарн дээр энэ асуудлыг нуун дарагдуулснаас болж анх халдвараа тавьтуучсан. Дараа нь ман намын 100 жилийн ойн концертоос 50 жараар нь алдчихсанаас болоод өнөөдөр цар тахал дийлдэгэ байж хүний ам өргөдөөд эхэллээ. Ийм учраас энэ бол маш хүнд эрүүгийн гэмт хэрэг мөний тул тахлыг нуун дарагдуулж өвчнийг цааш нь тарааж байгаа шонхуудын инхтер энэ асуудлыг мэдээгүй байгаа эрүүл мэндийн сайд нарыг нэг яаралтай огцруулан хариуцлага тооцох ёстой санагдана. Монголын үрс маш олон болох ёстой атал үүнийг эсэргүүцэж байгаа мэт тахлыг нууж байгаа хүн бол Монголын үрсийн эсрэг асуултан гэмтрийг хийж байгаа аюултай гэмт этгээд мөнөөс мөн билээ.